6512 бүхэл Цөмөзөнчин хошууны олон алдартай аварга арслангаар давж 9 5 анх удаагаа түрүүлсэн. За, өнгөрсөн 24 онд бол Шидийн хотын Коло хундагт 512 бүхэл тэдэлсэн. За, Хөдөлмөр хотын шинэ барга барган хошууны тавнутгийн жуулчдын 512 бүхэл тэдэлсэн. Шилийн гол аймгийн цол болох наадмаар тэдлэж арслан цолны уулзалт хангасан. 24 онд бол үнэхээр одоо тогтмол үзэр түрүүнд шүүгэрж одоо баригдсан хүчтэн. За, мэдээж одоо манай 2004 онд Гиннесийн 2048 богтой наадмын дээд дөрөвд шалгарч байсан Дууднуурын төмөр аваргын бат ихтгэл бүхийн дэвжээнд бол олон жил одоо бэлтгэл сорой хийсэн бас нэг шилдэг гарын шавь нарын нэг. А сүүлийн хэдэн жил өөрсдөө одоо Шилэн гол аймгийн Цөм үзэмчин хошуун дээрээ бол өнөө жилийн хаврын царайгаа Цөм үзэмчний шинэ аварга Сэчин бэлэг арслан цайраг зэрэг бол одоо бэлтгэл соройгоо голлож олон одоо аймаг хошууны залуучуудыг нэгдүүлж бэлтгэл сорой хийсэн. За, чин зэргийн хувьд бол бас л аргагүй л бөхтэй гэдэг нь бас л даваанд л одоо үнэхээр үзүүлж барилдсан. За, энэ цаг мөчид Шилэн гол аймгийн Үзэмчин зун хошууны ард түмэн одоо маш догдлон хүлээж байгаа байх аа. За, тэр тусмаа бүхний хувьд бол амжилтанд хүрэхэд бүх хүн ганцхан өөрийн бие төлөөлөх биш, түүний төрөн садан гэр.